Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан цагаан алт үндэсний хөдөлгөөний хүрээнд ноолуур бэлтгэлийн мэргэжлийн үйлчилгээний нэгжийг зохион байгуулах боломж, түүний ач холбогдол. Малчдад ноос ноолуураа хэрэглэгчийн шаардлагад нийцүүлэн бэлтгэхэд шаардлагатай мэргэшсэн хүн хүч дутагдaltaй байна. Иймд хоршооны дэргэд ноос ноолуур бэлтгэх мэргэшсэн ажилтнуудтай шаардлагатай тоног төхөөрөмж багаж хэрэгслээр тоноглогдсон мэргэжлийн үйлчилгээний нэгжийг зохион байгуулах хэрэгцээ шаардлага тулгараад байна. Ноос ноолуур бэлтгэлийн мэргэжлийн үйлчилгээний нэгжийг зохион байгуулах загварыг та бүхэнд хүргэж байна. Япон Улсын засгийн газрын нийгмийн хөгжлийн сангийн санхүүжилттэй хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам Дэлхийн банкны дэмжлэгтэйгээр хэрэгжиж буй цахим хоршоо төсөл нь төслийн зорилтод аймаг сумдад болох Баянхонгор аймгийн Бөмбөгөр, Ховд аймгийн Мөстөө, Дарив, Архангай аймгийн Цэнхэр, Батцэнгэл сумын малчдад хоршоод ноолуур бэлтгэгчдэд ноолуур бэлтгэлийн мэргэшсэн үйлчилгээний нэгжийг зохион байгуулах боломж, давуу тал, ач холбогдлын талаар чадавхжуулах арга хэмжээ зохион байгууллаа. За, өнөөдөр ингээд малчны хотонд хүрэлцэн ирсэн байна. Ингээд малчид маань одоо хүн бүл цөөтэй их олон малтай айл ингээд яг ноолуур үеэр ямаагаас самрахад бас хүн хүчний боломж бололцоо тааруу бас хүндрэлтэй байдаг. Тэгээ нөгөө мэргэшсэн үйлчилгээний цэг гэж одоо албан ёсоор ингэж байгуулагдаад айл өрхөд ингээд цахим хоршоо бас хэрэгжиж байгаа. Энэгээр бас үйл ажиллагаагаа танилцуулаад ингээд айл өрх малчидтай ингэж холбоотой байгаад ингээд ямааг нь самнаж өгөх, тийм ээ. Ийм бас өөрсдөө бас нэг орон нутагтаа ингээд түр ажлын байр бий болгож ингэж ажиллаж байх нь зөв. Ноос ноолуур бэлтгэлийн мэргэжлийн үйлчилгээний нэгж нь хоршооныхоо дэмжигч гишүүнээр эсвэл бие даасан бизнесийн нэгжийн хэлбэрээр үйл ажиллагаагаа явуулах боломжтой юм аа. Энэ бүтцийн загвараас харахад малчин, хоршоо, үйлчилгээний нэгж гэсэн гурвалсан бүтэц нь өөр хоорондоо нягт уялдаатай юм аа. Үйлчилгээний нэгж. Хоршоо нь өөр хоорондоо үйлчилгээний захиалга өгөх, авах. Үйлчилгээний нэгж нь малчдад үйлчилгээ үзүүлж чанараар ангилсан ноолуур бэлтгэхэд малчдад дэмжлэг үзүүлэх. Малчин хоршоондоо үйлчилгээний захиалга өгөх, өнгө чанараар ангилан ялгаж бэлтгүүлсэн ноолуураа нийлүүлэх. Хоршоо нь малчны хотонд өнгө чанараар ангилан ялгасан ноолуурыг цуглуулах, бүртгэх, урамшуулалтай үнээр үйлдвэрт нийлүүлэх, үнийн зөрүү урамшууллыг малчдаа олгох гэсэн үндсэн зарчмаар ажиллана. Хоорондоо ярилцж байгаад багийн ахлагч мэргэшсэн үйлчилгээний цэгийн ахлагч даргаа сонгоно. Тэгээд За, манайх нь жоохон ордож. Манайх. Гэнэ сонгоноос ордож. Одоо юу яана? Энэ сөхөөгөө гаргаад авчих. За. За, бууралтай энэ шанар шалгагчаар энэ бид гурав ингээд самнагч. За. За, Алтай улс хоршооны дарга Алтансүх дарга одоо компанитайгаа ингээд нийлүүлэх компанитайгаа гэрээ хийгээд бүртгэлээ хөтлөөд ингээд явах нь, тийм ээ. Ноолуур бэлтгэхэд нэг хүн өдөрт дунджаар 8-аас 9 цаг ажиллаж, нэг ямааг дунджаар 35 минутанд самнах ба ажлын ур чадвар туршлагаас хамааран өдөрт 15-аас 20 ямаа самнадаг байна. Тэгвэл 5 хүнтэй нэг баг гэж тооцвол нэг хүн нь багаа ахлах бөгөөд ноолуурын чанарын стандарт, ангиллын талаар мэдлэгтэй байна. Багийн ахлагч нь багаа удирдаж, ямаагаа хэрхэн нас, хүйс, өнгө, ямааны үйлдвэрлэг байдлаар нь ялган самнах ажлыг зохион байгуулах ба багийн гишүүдийн самнасан ноолуурыг ангиллын дагуу савлах, хаяглах ажлыг хариуцна. Багийн ахлагч нь ямаагаа бүрэн гүйцэл самнасан болон зөв арга барилаар самнаж байгаа зэрэгт хяналт тавина. Түүнчлэн тухайн айлаас ямар өнгө чанартай хэдэн килограмм ноолуур бэлтгэсэн талаар бүртгэл хөтөлж хоршоог мэдээлэлээр хангаж ажиллана. Багийн үлдсэн дөрвөн гишүүн нь ямаа самнах ба эдгээр ажилтнууд нь ямааг хэрхэн зөв арга технологиор бүрэн гүйцэд самнах болон ямааны тавлаг байдлыг хэрхэн алдагдуулахгүйгээр самнах талаар ойлголт мэдлэгтэй байна. Мөн багийн ахлагчийн заавар зөвлөгөөг ягштал баримталж ажиллана. Баг болоод ингэж ажиллах нь маш зөв, үр дүнтэй ийм ажил арга хэмжээ болж байгаа шүү дээ. Тийм. Багийн одоо гишүүд чинь одоо бид нар чинь ингээд таван байна те. Тэгээд 6 7 8 эсвэл бас байж болох уу те? Болно. Ерөнхийдөө хоршоо бол одоо 9-өөс дээш гэж байгаа. За, мэргэшсэн үйлчилгээний цэг малчдын бүлэг хүмүүс бол одоо хэд ч байж болно шүү дээ, тийм ээ. 5, 9, тийм ээ. Тэгээ нөгөө самнаж байгаа айлынхаа ямааны тооноос хамаараад баг бүлгээр явчих юм даа. Жишээ нь одоо нэг 500 ямаатай ч гэдэг юм уу, тэгэх юм бол арай жоохон их те. За. За, чанар шалгагч ангилан ялгагч нь одоо, тийм ээ. Ямааныхаа ноолуурыг 1 2 3 дугаар зэрэг бор цагаанаар ингэж ялгаад анги ангилах нь, тийм ээ. Ялгасан ингэж ангилаад тэгээд савлаад. А дээр нь хаяг шугыг наагаад ингээд бэлтгэн нийлүүлэгчтэй хөлөөлгөжөөд бэлтгэн нийлүүлэгч болохоор ингээд компанид тушаахад бэлэн болгоно, тийм ээ. Манай самнагчид маань хөдөлмөрийн аюулгүй байдлаа хангаад маск, бээлий хэрэглэгдэхүүн хэрэглээд ямааныхаа самны эрийг бас үзээд бас ямаагаа гэмтээхгүйгээр ингэж ямаагаа самнах байгаа, тийм ээ. Тий. За энэ шуудан дээр нэг энэ савлагч маань ингээд одоо энэ шуудаа одоо ингээд нөгөө цагаан таарын шуудааг одоо халсан байгаа. Одоо шинээр ингээд компаниудаас энэ шуудаа ингэж ирээд бэлдсэн байгаа. За ингээд нөгөө цагаан шуудаа маань нэг барьж зүсэгдээд үйлдвэр дээр болохоор үйлдвэрийн нөгөө техник тоног төхөөрөмжийг гэмтээх ийм аюултай байдаг. Тэгээ тэрийг халж одоо ийм шуудаа ууртан тий бэлэн болгосон байгаа. Тий. Тэгээ шуудан дээр ингээ хаяг шишиг наагдаад хэний хотноос ирсэн аль малчны ноолуур гэдэг нь энэ дээр ингэж хаяган дээр ингэ тодорхой наагдчих юм байна. Мөчрөх тогтолцоог бас компаниуд ингэж нэвтрүүлж байгаа. За мундаг байна, мундаг байна. За. За за. За ингээ ажилд орох уу? За орцгооё хэдүүлээ. Таван хүнтэй баг өдөрт 80 ямаа, ажлын 20 хоногт 1600 ямаа самнаж, нэг ямааг 8000 төгрөгөөр самнана гэвэл 12.8 сая төгрөгийн орлого олох боломжтой юм. Нөгөө талдаа 200 ямаатай 8 малчин өрхөд үйлчилгээ үзүүлж 560 кг ноолуурыг өнгө чанараар ангилан ялгаж бэлтгэх ба хоршоо нь өнгө чанараар ангилан ялгасан ноолуурын 1 кг тутмыг нь 5000 төгрөгийн урамшуулалтай үнээр борлуулж чадвал 2.8 сая төгрөгийн нэмэлт орлогыг малчдаа хуваарилах боломжтой юм. Ийнхүү таван хүнтэй багийн тоогоо 10, 20, 40, 60 гэх мэтээр нэмэгдүүлэх замаар ноолуур бэлтгэлийн мэргэжлийн үйлчилгээний нэгжийг бий болгох боломжтой юм. Ингэснээр мэргэжлийн үйлчилгээний нэгжийн ашиг орлого нэмэгдэж, улмаар олон малтай болон ам бүл цөөтэй малчин өрхүүдийн ноолуур бэлтгэлийн ажилд хүрч үйлчлэх, ноолуурыг малчны хотонд өнгө чанараар ангилан ялгах, чанартай ноолуурыг зах зээлд өндөр үнээр борлуулах боломж бүрдэх юм. Ноолуурыг стандартын дагуу өнгө чанараар хэрхэн ангилан ялгах болон ямааг хэрхэн зөв арга технологиор самнах талаар дараа дараагийн хичээлээс харах боломжтой.